За, сайн байцгаана уу, залуучуудаа. Channel-ийнхаа 8 дугаар дугаар тавтаа морилно. За, энэ удаагийн дугаарт хэдүүлээ. Нягсан бээлийний case задлаа. Өнгөрсөн 7 хоногт тэгээд олигтой мунаагүй нэг slate унсан. Тэгээд энэ 7 хоногт дахиад Snake Bite case задлаа гэж плантсан байж байна. Тийм. Тэгээд та хэдийн мэдэж байгаагаар ногцсон Slingshot, энэ Snow Leopard гэдэг энэ клон бээлийд бол байж хүнтэй байгаа энэ case эн дотроо, gold дотроо. За, тэгээ мэдээж цэнхрээс бусдын бол ашигтай байгаа шүү. За, тэгээд case ээ задлаад эхлэе. За, энэ 7 хоногт ядаж нэг pink унамаар байна. Өгсөн ер нь pink ч унаа бодож штэ, тий. За, тэгээд олон хүмүүс буцаад бээлий унаа, бээлий унаа гэсэн comment хийсэн. Тэгээд ягсан бээлийгээс задлаж байгаа шүү. За. За, бэлэн болчихсон байгаа. 10 case задлан уламжлалсаар. Улаан skin бол сайн байна. Өнгөлөг улаан skin үүдтэй. Pink үүд ч гэсэн өнгөлөг сайхан skin үүдтэй. Аа, мэдээж slate бол W гоо, slate бол орлого W болоод байгаа шүү дээ, slate унах нь бол. За, энэ дэгэлтэй. Энэ skin үүд байгаа шүү. За, тэгээд эхний case онгоолгоод эхлэе да. За, эхний case улаан эхлэх юм болоо. За, явъя, явъя. Өнгө солио, өнгө солио. Тэгтээ StatTrak юм байна. Юу н цэвэрхэн StatTrak биш үү? Энэ нэр factory нөө юу? Аа, минвэр StatTrak Glock. За, better than nothing, те. 10 дахин баг шанстай гэж байгаа ш StatTrak чинь. За, хоёр дахь case явъя. Хоёр дахь case өнгө солимоор байна. Өнгө солимоор байна. За, өнгө соль, өнгө соль, өнгө соль, өнгө соль. Өнгө сольсон. Үгүй, гэхдээ бас StatTrak. За, field test үү. Аа, баг минвэр StatTrak. За, why not? Зүгээр бүлгээс дээр штэ StatTrak чаа. За, гурав дахь case явъя. За, өнгө соль, өнгө соль, өнгө соль, өнгө солиморын залуусаа. Яа, уг солигдсон шүү. Гэхдээ нэгэ унах юм аа. Минвэр almost factory new. За. Better than below. За. Дараагийн case явъя. Өнгө солио одоо. Одоо pink явъя, pink явъя. Эсвэл slate унаа. Эсвэл slate унмаар байна. Яа. Blue унах юм аа. Гэхдээ минвэр Бэрнүүд бол гоё унаад байна. За, яах вэ? За, тав дахь box. За, нэг pink үнэл та залуусан ч арай л удлаа шүү дээ. Pink явъя, pink явъя, pink явъя. Нагсан унж байгаа юм те. Field test. Ингэмэргүй байна. Ингэмэргүй шүү. Ингэмэргүй шүү. Өөр өнгө унмаар байна. Яа яа, pink үүд өнгөрөөл явчлаа да асаач. Field test. Бит чи та. За. Өнгө солимоор байна. Өнгө соли, өнгө соли, өнгө соли. Өнгө соли, өнгө соли, өнгө соли, өнгө соли, өнгө соли. Басва. Battle Scarred 62 гэж шүү. Юу харагдчих шүү. Okay. За, сүүлээс урт case явъя. За, өнгө соли. Өнгө соли, өнгө соли. Ямар их pink үүд өнгөрөөд байна вэ? Яа, оо. StatTrak Slate field test дүүн. StatTrak чи W штэ үү? Тэр ялангуяа Slate э. Minware Slate W. Чимэн штэ slate. Тэгээ StatTrak. Вау. За за за. Одоо гоё pink он хэрэгтэй. Pink он хэрэгтэй юм чи pink оноог удчих штэ. Pink он яа. Pink он гэдэг юм бэ? Яа. Дахиад нэг slate нээж зөксчлөө шүү. Байлмаа. Okay. За, сүүлийн case болсон. Сүүлийн case яваа. Яа, за, сүүлийн case. Бай. За, яа яа. Байсангүй. Байсангүй. Factory юу гэхдээ. За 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 за, энэ удаагийн дугаар байна, нэг иймэрхүү байдалтай өнгөрч байгаа юм байна. За за за. За, дараагийнхаа хэсэг рүү орё доо хэдүүлээ те. Giveaway section руу орё доо. Энэ 7 хоногт яах вэ тэгээд? Гоё юм бол онсонгүй. Юу н тэгээд одоо төгсөн байх гэж найдаж байна. Удахгүй байх гэж найдаж байна. Алт маань энэ channel-ийн маань анхны алт. Тэгээд төгсөн байгаа гэж найдаж байна да. За за, тэгээд giveaway-ийнхаа 7 дахь дугаарынхаа giveaway-ийнхаа ялагч яваад тодруулчихъя. Энэ аль хэдийн comment-ууд болоод хийсэн баа. Тэгээд өнгөрсөн 7 хоногт унгасан slate AK slate байгаа, тэрийг тэрнийхээ ялагчийг одоо тодруулчихъя. За, явсан. Чингүн, good luck, gold, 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 gold. Чингүн 02 20 гэсэн үзэгч байна, энэ удаагийн өгсөн дугаараа минь ялагч боллоо. За, тэгээд Discord-оор холбогдоод, Claim Prize гэдэг section-д нь холбогдоод prize claim хийгээрэй. За, тэгээд өсөн 7 хоног маань энэ Well Worn Slate өнгөрсөн байгаа. Энийг юунд өгсөн. За, энэ 7 хоногийнхоо giveaway юу вэ гэхлээр хүүхэн саакан skin бэлтцсэн байгаа. Гоё craft тай. Гоё юм holo effect-тэй craft хийсэн. Ийм бараг минвэрийн field test энэ AK байгаа шүү. Ice Cold гэдэг уусаа та бидний сайн мэддэг юм. AK skin гэдэг барихад гоё өнгөлөг юм holo sticker-үүдтэй. Monte-гийн sticker-үүдийг юм holo нүдтэй sticker-тэй дагуулаа наацсан. Ийм гоё AK байна. За, тэгээд giveaway-д оролцохын тулд channel-тайгаа хамт байгаад энэ видеоны доор comment үлдээгээд like, sub дарсан байхад giveaway-д шууд оролцсон шүү, залуусаа. Тэгээд дараагийнхаа дугаар хүртэл түр баяртай, алт унах төгсөн байх гэж найдаж байна. За, баяртай, залуусаа. Дараагийн дугаараар уулзцгаая.